Мана улаан ойм сонтлог. Тэгээ ярьж тохирсон юм шиг улаан ойм сонтлог. Би айгуу сандруул уу лаатарт болно. Live at B Production. За эхлээд эхлээд гитарнаас эхэлж эхэлнэ шүү дээ. За. Мы чам яг юм надад явж байгаа. Төрний сүлд нь нөгөө яг хамгийн сүүл рүү ордог. Сүүл нь ямар байна? Мэдрэмж нь ямар байна ер нь? Зүгээр. Цорын ч ирэв. Зүгээр. Болон юм байна тийм. Мөгөд ямар? А зүгээр л энд дэж байгаа чангалчаа. А нөгөө жигний контроллер нь юун дээр байгаа мэдэж байгаа тий? А. Нэг дээр хоол аа. Аха. Хоёрын хоол. Аха. Хоёр дээр эндээс ярьж байгаа бидний яриа сонсон. Talk back. А гурав чинь гитар. Тийм бай. А тав чинь эффект. Аа. А зөв. Хоёр дээр нэмэр бол тава нэмнэ гэсэн үг тий? За, 1 2 3. Mm-hmm.
зүгээр хөтөл болцлоо. А тэгэл болцсон болцсон. Ер нь бол заавал тийм алдаагүй төгсөн болох хийхгүй шүү. Тэ зүгээр амьд юм чинь. За баярлаа. За. За баярлаа. За зогсоо л шүү. За баярлаа. Орж ирээ сонсон шүү. Баярлаа. Би нэр яг төгсгөлөө сонсож чаддгүй шүү. Тийм үү? Би л тийм юу гэж. Гэтэ гоё явцсан.